Ухаалаг утасаа хүний амьдралын салшгүй нэгэн хэсэг нь хэдийнэ болж, цагийг зугаатай сайхан өнгөрүүлэхэд гол хэрэгсэл нь болсон эрин үед бид амьдарч байна. Мөн үнийг дагаад сул талууд ч би. Учир нь бидний амьдралын маш олон нууцууд ч утсан дотор маань байдаг. Гэтэл энэ бүх нууцыг агуулгах утас чинь өөр хэнийгний гарт орвол юу болох вэ? Тэгвэл намиг их бүсгүй утсан алга болгосноор юу болсныг 2023 онд нээлттэй хийсэн Өмнөд Солонгосын учир битүүлэг төрлийн Unlocked киноны товчлолоос хүлээн авч үзэцгээе. Хөгжилтэй сэтгэл хөдлөл өндөртэй баяр хөөрөөр дүүрэн эрч хүчтэй ий намиг их бүсгүй амьдралынхаа мөчүүдийг утсан дээрэ буулгаж байгаагаар кино эхэлдэг. Тэрээр гарааны бизнес эрхэлж буй компанид маркетингаар ажилладаг. Тэрээр өдөр бүр шаргуу ажилладаг энгийн нэгэн оффисын ажилтай юм. Хажуугар нь тэрээр аавынхаа Мизи нэртэй кафед цагийн ажилч хийчихэн. Түүний сайн найзыг Юнжу гэдэг бөгөөд Нами амьдралаа ад жаргалтай зугатайгаар өнгөрүүлж байлаа. Нэг орой Нами утсаа автобусанд унгааж буусны дараа хэн нэгэн түүний утсыг нь авдаг. Гэтэл нэгэн залуу Намигийн утсыг нь авсан байв. Яг энэ үед Намигийн утсанд найз Юнжу гэсэн дуудлага ирнэ. Улмаар залуу утсыг нь авч аппликейшн ашиглаж хоолойгоо танигдахааргүй эмхтэй хоолой болгон өөрчилж утсаар ярьдаг. Тэрээр утсыг автобуснаас олсноо хэлээд утсыг нь цагдаад өгөх шаардлагатай юу гэж асуулаа. Хариуд нь Юнжу түүнийг түр хүлээж угаарэ. Намигаас асуучхад хэлий гэв. Тэгэд тэр Намигийн гэрт нь ирээд түүнийг өнөөх залуутай утсаар яриулна. Тэр хоолойгоо өөрчилсөн хэвээр яг л эмхтэй хүн шиг сонсогдож байх бөгөөд Нами түүнд утсыг нь Миси кафе дээр аваад ир гэлээ. Дараахан нь Намигийн утсанд мэдэгдэл ирснээр залуу түүний тухай бүх зүйлийг нь судалж эхэлдэг. Өнөө үед бараг л хүн бүр өөрсдийнхөө тухай маш их мэдээллийг интернетэд байрлуулдаг болсон. Тиймээс залуу Намигийн найзуудын жагсаалт руу орж түүний сонирхол хийх дуртай зүйлийн тухай олж мэднэ. Тэрээр шаардлагатай гэсэн бүхэл мэдээллийг цуглуулчихад өөрт ашигтай байдлаар ашиглахаар төлөвлөжээ. Тэгэд тэр утасны түгжээг нь гаргах гэсэн ч нууц зүгээр хамгаалагдсан байсан тул ууралсан залуу утасны дэлгэцийг эвддэг. Улмаар үйл явдал гемт хэргийн газар руу шилжинэ. Ууланд бороо орсны улмаас нуусан байсан цогцоос ил гарч ирсэн болохоор олон цагдаа нар шалгалт хийхээр иржээ. Жиман Юнхо хоёр хэн үнийг хийсэн талаар ярилцах ба тэд хоёулаа нэг хүнийг сэжиглж байгаа нь Жиманы хүү Жунгён байв. Учир нь Жиман хүүгээ 10 настай байхад нь цогцос олдсон энэ газар мод тарьсан байжээ. Улмаар хүүийнх нь хэргэлдэг модны витамин цогцосны хамтаар булаатай байх нь олдохын зэрэгцээ цогцсыг булсан үедээ цаг хугацааны хувьд бараг л таарч байгаа. Гэтэл Жиман хүү нь 7 жилийн өмнө гэрээсээ явсан ч хүний амьд хүрчхээр тийм хүн байгаагүй. Тэр хүн алхаар хүн биш гэлээ. Үнийг нь сонссон Юнхо алдварчлан нь хүүгийнх нь эргэн тойрны хүмүүс дунд байгаа гэж юу? Тэгвэл хүүгээсээ хинтээ ирснийг нь залгаад асуучих гэхэд Жиман хүү Жунёнтойгоо 7 жил холбоо бариагүй байлаа. Ингээд эцэст нь Юнхо модны витаминыг нотлох баримт гэж тооцоод Жунёныг хүн амьны хэргийн хамсаатан гэж эрен сургуулжлах уу гэхэд Жиман хүүгээ сургаггүй алга болсон гэж бүртгүүлээд сургаггүй алга болгосдыг хайдаг хилтсийнхнэр хайлгахаар шийдэн. Үнэн дээр Намигийн утсыг олсон залуу нь мөрдөгч Жиманы хүү Жунён бөгөөд тэрээр 7 жилийн өмнө аавтайгаа зөрчилдсөний улмаас эцэг эхээсээ тусдаа байх болжээ. Нами аавынхаа кафед байхад аав нь түүнд зархаар биш зөвхөн охиндоо зориулж чавганы цай хийж өгдөг. Гэтэл Жунён түүн рүү эмхтэй хоолойгоо ашиглан залгаж утасны дэлгэц нь хагарсан болохыг хэлнэ. Тиймээс утсыг нь засварын газарт өгч засуулаад төлбөрийг нь төлчихсөн байгаа гэлээ. Тиймээс Нами хэлсэн хаягныхан дагуу утсаа авахар засварын газарт ирдэг. Үнэн дээр утас засварын газар нь Жунёных бөгөөд тэр түүний утасны дэлгэцийг нь зассан дүр эсгэж нууц үгээр нь нэвтэрч утсан дээр нь тагнах програм суулгаад утсыг нь хувилсан байлаа. Одооноос тэрээр Намигийн амьдралыг утасных нь үйлдэл бүрээр хянах боломжтой болсон гэсэн үг. Ингээд Нами утсаа аваад явлаа.
Намын энэ төрүүгээр явж утсаараа бүхэл зүйлээ хийх ба түүний үйлдэл бүрийг, яриа бүрийг, мессежүүдийг бүгдийг нь Жуньон хянаж байлаа. Оройн тэр аавынх нь кафед ирж, Намигийн аав нь зөвхөн охиндоо зориулж хийдэг чавганы цайг нь захиална. Хэдийгээр тэр Намигийн талаар бүгдийг мэдж байгаа ч одоогоор Намигийн хувьд түүнийг хэн гэдгийг нь танихгүй хүн. Өмнө нь огт харжгаагүй нэгэн. Тэгэд Жуньон өмнө нь байнга ирээд чавганы цайг захиалж авдаг байсан гэж тулахснаар Нами түүнд чавганы цай хийж өгдөг. Дараа нь тэд хэсэгхэн энгийнээр ярилцаж байхад Намигийн аав Сюнву тэднийг хараад яагаад зардаггүй бүтээгдэхүүнээрээ түүнд үйлчилсэнийг нь асуув. Хариуд нь Нами түүнийг байнгын үйлчлүүлэгч гэж хэлснээр аав нь Жуньоны царайг санахыг хичээлээ. Оройн Нами ганцаараа амьдардаг гэртэ ирэхэд Жуньон бүхэл шөнийн дурш түүний утсыг ухна. Энэ үед Жиман эхнэрийнхээ утсыг шалгаж байхдаа эхнэр нь одоо ч хүртэл хүүтэй нь холбоотой байдгийг олж мэддэг. Эхнэр нь түүнд хүнс юм уу хоол илгээснийг хараад Жиман хүүхээ байж магадгүй хаягийг олж мэдлээ. Учир нь хүүн байнга хайгаа сольдог байж өглөө нь Намигийн амьдрал үргэлжилдгээрээ үргэлжилсээр. Харин Жуньон шөнийн дурш түүний тухай бүхэл мэдээллийг нь задлан тэмдэглэсээр. Бас өдөржингөө түүнээс харцаа салгахгүй ширтсээр. Эцэст нь Жуньон Намигийн дуртай зүйл, дургүй зүйл зэргийг мэдэж авчээ. Тэр байрандаа ганцаараа амьдардагч байрны эзэн нь биш. Хаалганы түгжээ, гэрээс гарахтаа хаашаа явдаг, хаан сурдаг, ажлаа хэрхэн яаж хийдэг, найз нь хэн, дарга нь хэн, хинтээ илүү их холбоотой байдаг, хинтээ хамгийн бага ярддаг. Мөн Нами нууц инстаграм хаягтай тэр хаягнаасаа даргаыгаа бага саг шүүмжилдэг. Гэхмээт түүний тухай бүхэл төрлийн мэдээллийг нь бүрэн тэмдэглэжээ. Эцэст нь Жуньон компьютерийнхаа дэлгэцийн зургийг Намигийн зургаар өөрчиллөө. Өмнө нь тэрээр өөр эмэгтэйн зургийг тавьсан байсныг нь анзаараарай. Аль хэдийн амиа алдсан эмэгтэй. Эндээс дүгнэхэд Жуньон энгийн хүн биш, сэтгцийн өвчтэй алуурчин гэсүг. Нэг удаа Намигийн дарга нь түүнийг шургуу ажилсныхан төлөө цалинган нэмээд бусад ажилчдад битгий хэлээрэй гэж хүснэ. Энэ хооронд Жуньон Намигийн гэрт ирээд бүх зүйлийг нь шалглаа. Харин Жиман авсан хаягныхаа дагуу Жуньоныг барихыг хүсэж байгаа ч Юнхо түүнийг хаягаа дахиад л сольсон гэдгийг хэлэв. Тэгээд мөрдөгч Юнхо түүний юу хийгээд яваад байгааг нь сонирхоод мөрдөн байцаалтын тайланг шалгахад 2019 оны 3 сард залилуулсан гээд цагдаад ханцсныг нь олж мэджээ. Ингээд тухайн үеийн хаягийг нь авсан Жиман мөрдлөг хийхээр Жуньоны гэрт очдог. Тэрээр нас барсан эмэгтэйн хумсны будаг зураг зэргийг олохоос гадна Жуньоны сүлийн хохирогч эмэгтэйн амьдралынх нь сүлчийн мөчийн зураг мөн 8 эмэгтэй хохирогч нарынхаа талаар задалж үчсэн тэмдэглэлийг олно. Тэрээр хохирогч болсон бүсгүйчүүд ч бас ийм тэмдэглэл хийж байжээ. Түүний гэр бүлд хэн байдаг, хинтэй ойр байдаг, юу хийдэг гихмэт яг л Нами шиг. Юстх нь одоогийн түүний хохирогч болох Намигийнх байлаа. Энэ үед Жуньон гэртээ ирээд хаалганыхаа тэмдэглэгийг анзаарч гэрт нь хүн орсныг мэднэ. Тэгээд цонхоороо аавыгаа гэрт нь байхыг хардаг. Тэгээд удаан уулцсангүй шүү аава гэд зургийг нь дарж мессеж илгээснээр Жиман түүнийг хайж байшингаас гарлаа. Ингээд өгөөш тавьж аавыгаа гэрээсээ холдуулсан хойгуур бүх нотлох баримтаа устгаад цүнхээ аваад явсан байдаг. Энэ цүнх нь түүний хувьд маш чухал. Учир нь хохирогчийнх нь нутас тэмдэглэл бусад зүйлсгээд хийсэн хэрэгэ эргэн санаж сэтгэлийн таашаал авдаг зүйлс нь байгаа. Дараа нь Жуньон Миси кафед ирж дахиад л чавганы цай захиаллаа. Тэрээр Намигийн тавьсан зарын дагуу хуучин сэдийг нь авахар ирсэн хүн болж жүжиглэн сэдийг нь худалдаж авна. Тэгээд өөрийгөө дижитал аюулгүйн албанд ажилтдаг гэж худлаагаасаа танилцуулдаг. Энэ үед түүний захиалсан чавганы цайг Сюнву авчирч өгөөд тэр Жуньонд эргэлзэж эхэллээ. Оройн аав нь Намиг буулгаж өгөхдөө түрүүний залуугаас хол байгаарэ гэж анхааруулна. Учир нь аав нь түүнээс сөрөг мэдрэмжийг мэдэрчээ. Намигийн аав нь хүний царайг сайн тогтоодог. Огтхонч тэдний байнгын үйлчлүүлэгч нь биш гэдэгт итгэлтэй байв. Гэсэн ч Нами аавынхаа үгийг төдийлөн тоосонгүй. Энэ үед Жуньон тэдний яриаг бүгдийг нь сонсож байлаа. Энэ хооронд Жиман сүүлчийн хохирогчийн ээжтэй уулздаг. Ээжийнх нь үгийг сонсоод Жуньоны охтыг өрхөнд оруулдаг арга нь яг адилхан болохыг олж мэдв. Утасныхан дэлгэцийг эвдэн, нууц үгийг нь олж мэднэ,
Тэгээд утсыг нь хуулбарлана. Удаан ажилласны эцэстээ тэдэнтэй дотносохоор ойртдог. Хохрогчтой хөлөөснийхөө дараа тэд нарын гэрт нь амьдарч мөнгийг нь хэргэлж нэг ёсондоо тэдний нэрээр амьдралаар нь амьдардаг болж таарлаа. Удалгүй Жүнион намигийн аавын утас руу мессежээр холбоос илгээж утсанд нь тагнах програм суулгадаг. Дараа нь түүн рүү дайрч олзны хүн болгоод түүний гэрт амьдарч эхэллээ. Ингээд тэр намигийн амьдралыг сүрэлд оруулахын тулд Instagram-ын нууц хаягаар нь даргаыгаа хамт ажилладаг хүмүүсээ басамжилсан зүйлсийг нь бичиж түүнийг гүтгэснээр намын ажилласаа халагдана. Энэ хооронд хүчтэй бороо орсны улмаас ууланд булсан бусад 7 цогцос гарч ирлээ. Айдас хаа сайгүй тархаж Жиман бухимдан. Одоо тэр алуурчин хүүгээ аль болох хурдан барих ёстой. Намигийн амьдрал хэцүүдэж найзтайгаа хамт захин гэмтрэгийн талаар мэдээлэхээр явлаа. Гэтэл түүнд утсыг нь хакерцсан гэх нотлох баримт авчрахыг шаардсанаар хаанаас нотлох баримт олох вэ гэж санаа зовно. Удалгүй аваас нь түүн рүү өнөөдөр кафега амраа гэсэн мессеж ирдэгч Жүнион энэ мессежийг бичсэн байдаг. Намын үнжүү хоёр дижитал аюулгүй байдлын ажилтан найзтайгаа холбогдсон ч тэр амралтанд явсан байлаа. Гэтэл Нами кафе дуулцсан залуу нь дижитал аюулгүй байдлын компанид ажилтдаг гэж байсныг санаж түүнтэй холбогдсон нь Жүнион юм. Энэ үед Жүнион Намигийн аавыг нь тамалж түүнд өөрийнхөө арга барил болон охиныг нь яах гэж байгаа төлөвлөгөөгөө танилцуулна. Утасны тусламжтайгаар хинт ч юуч хэлбархан хийж чаддгаа хэлдэг. Тэгэд тэр Намитай уулзахад Нами асуудлаа түүнд хэлснээр Жүнион түүний утсанд хэн нэгэн чагнах төхөөрөмж суулгасныг хэлв. Тэрээр мөн Намид тагнах төхөөрөмжийг суулгасан хүн нь түүний сайн найз нь байсан гэж итгүүлдэг. Улмаар Нами Юнжуугээс үнэн эсхийг асуулаа. Уурлаж гомдсон Юнжу шарандаа ууртайгаар "Тийм ээ, би тэгсэн" гэж хариулснаар тэдний хооронд үл ойлголцол үүснэ. Ийхүү үедсэд нь Жүнион Намигийн амьдралд чухал байр суурь эзэлдэг хүмүүсээс нь түүнийг салгаж чадлаа. Хожим нь Нами утсаа шидснээр утас нь эвдрэв. Тэгэд тэр энэ бүхэн гар утас засварын газраас эхэлснийг ойлголоо. Тэрнээс өмнө түүний амьдрал үнэхээр сайхан байсан. Юнхо Жиман 2 ямар ч үнээр хамаагүй Жүнионыг барих ёстой. Учир нь энэ бүх цогцсноос болж хаа сайгүй айдаст автжээ. Ингээд тэд Жүнионы утас засварын газрын хаягийг нь олж тийшээ очсон ч Жүнион бүх нотлох баримтаа устгахсан байлаа. Энэ үед Намич бас тэнд ирж мөрдөгчтэй уулзсанаар Жингман түүнд Жүнионы талаар аюултай алуурчин гэдгээс бусад бүхэл үннийг хэлнэ. Одоо Жүнионы талаар бүгдийг нь мэдсэн Нами утсанд нь тагнах төхөөрөмж одоо ч суусан хэвээр байгааг санала. Тэгэд тэр мөрдөгчийн утсаар дижитал аюулгүй байдлын газарт Жүнионыг ажилтг эсхийг лавлан асуу. Мэдээж тэр тэнд ажилтгүй нь тодорхой. Ингээд тэд өөр хин нэгэн хохирогч болохоос өмнө түүнийг барих төлөвлөгөө гаргадаг. Улмаар Нами үргэлжлүүлэн утсанд нь тагнах төхөөрөмж суулгахсныг мдээгүй юм шиг дүр эсгэхээр шийднэ. Дараа нь тэр Жүнионыг ямар нэгэн шалтак тоочж гэртээ дуудмагц мөрдөгчд түүнийг барих ёстой гэж төлөвлөлөө. Ингээд Нами түүнийг гэртээ дуудлаа. Гэтэл Жүнион гадаа төрхөө өөрчлөснөхөө дараа түүний гэрт нь ирэх ба мөрдөгчд түүнийг хүлээнгээ нуугдана. Тэгээд Жүнион түүний гэрийн үүдэнд байхдаа өөрийг нь барьхаар ирж буй Жиманы тусгалыг утсан дээрээсээ харав. Гайхмаар нь Жиман түүнийг таньсангүй. Мөрдөгч юнхооч мөн адил. Хэдийгээр 7 жил болсон ч гэсэн төрсөн эцэг нь хүүгээ яаж танихгүй байх вүлээ. Яалтчгүй хүүнэ биш л мэт санагдана. Тэр тэдэнд уурлаж энгийн иргэдийг 50 байлгасангүй гэж хэлээд 50 гихч нь алхаж явлаа. Мөрдөгчд Намигийн гэрт очиж Нами хуучин утсаа асаагаад сим карта хийнэ. Тэгэд мөрдөгчд түүнийг өнөө шөндөө өөр газар хонохыг зөвлөдөг. Тиймээс тэр аавынхаа гэрт очихоор болсноор мөрдөгчд түүнийг аавынх нь гэрт хүргэж өгнө. Жиман түүнд нэрийн хутсаа өгөхөд Нами би таанарлуу мессеж үчин хэрвээ мессеж ирэхгүй бол ямар нэгэн зүйл болсон гэж бодоорэ гэж хэлж байхдаа нэрийн хуудсан дээр ямар нэгэн зүйл бичээд мөрдөгч нарт харууллаа. Нами дотогшоо ороход Жүнян түүнийг барьцаална. Замд явж байхад Юнхоод дуудлага ирдэг бөгөөд Жүнионы цогцсыг нь олсон мөрдөгч Жиманы ДНХ-тэй таарсан гэдгийг хэллээ. Үүнийг сонсоод тэд юу болоод байгааг ойлгосонгүй. Энэ үед Жүнион Намигаар мөрдөгч Жиман руу аюулгүй байгаа маргааш ярилцъя гэсэн мессежийг хүчээр бичүүлнэ.
Тэгээд тэр түүнийг аав тань уулзуулав. Жүнён түүнийг барьцаалсан хэврэ байх бөгөөд вайнанд хэвтүүлжээ. Улмаар түүнийг живүүлж ална хэмээн сүрдүүлж намигийн хөл гарыг нь хүлдэг. Ингээд түүнийг вайнанд аавынхан дээрээс хэвтүүлээд эцэст нь Жүнён бусад тохирогчдын адил намигийн сүлжээ мөчдөх зургийг дараад утасны дэлгэцийнх нь арын зураг болгоно. Дараа нь тэр угаалгын өрөөнөөс гарч ирээд Жимманы нэрийн хуудсыг аваад харлаа. Үнэн дээр Нами мессеж бичихгүй зөвхөн залгах болно гэж бичжээ. Учир нь тэрээр нөгөө утсаач бас хакертуулсан байгаа гэж сэрэмжилсэн байна. Өмнө нь Жүнён түүний гэрт очихдоо түүний бусад утсыг нь ч бас хакерджээ. Тэгээд түүнийг гадагшаа харахад мөрдөгч юмхоо нууцаар орж ирж байлаа. Улмаар Жүнён түүнийг хөнөх гэж байтал Жингман гарч ирээд түүнийг зодож эхэлнэ. Дараа нь Жингман түүнээс өөрийнх нь хүү Жинхэн Жүнён хаана байгааг асуудаг. Гэтэл тэр уйлж өөрийгөө Жүнён гэж хариулав. Энэ хооронд мөрдөгч Юнхоо Нами болон түүний аавыг вайнаас гаргалаа. Нами сэргсэн ч аав нь ухаан орсонгүй. Жиман чимданыг нээхэд Жинхэн үнэн илчлэгддэг. Үнэн дээр нийт 8 биш 9 хохирогч байжээ. Энэ алуурчин Жиманы хүү Жинхэн Жүнёныг хөнөөсөн. Эцэг эхтэйгээ муудалцаад тусдаа амьдрахаар гэрээсээ явсан нь Жинхэн хүү Жүнён нь мөн байсан ч тэрээр энэ алуурчны эхнийх охирогч нь болсон байна. Алуурчанд хүүийнх нь талаар нарийн задалж үчсэн тэмдэглэгээ байлаа. Тэгээд алуурчин хүүийнх нь нэрийг зөөж түүнийг хүн бүрийн өмнө алуурчин мэтээр харагдуулснаар бүгд түүнийг алуурчин гэж үзсэн. Тэгээд Жиман хүүгийнхээ утсыг аваад Жинхэн хүүгийнхээ сүүлчийн мөчийг дэлгэцний зурагнаас нь олж хараад маш ихээр харамсан гашуудна. Тэмдэглэл дээр мөрдөгч Жиманы болон эхнэрийнх нь ч тухай бичигдсэн байдаг. Алуурчин хүүг нь 7 жилийн өмнө хороочход эхнэртэй нь Жүнёных нь өмнөөс харьцаар ирсэн гэдгээ хэллээ. Үннийг мэдсэн Жиман уу гашуу уурна зэрэг хөдөлж түүнийг барагла буудах шахна. Гэсэн ч алуурчин түүнийг үгээрээ хуурснаар тэр түүнийг буудадгүй. Хэдийгээр тэр мөрдөгчийг сэнхрүүлж чадсан ч хохирогчийг чадсангүй. Нами мөрдөгчийн бууг нь авч түүнийг буудснаар мөрдөгч түүний гараас бууга буцаан авлаа. Дараа нь Нами аавыгаа ухаан орсныг хараад баярлан уйлж тэврэн. Эцэст нь Нами олон хүнд зовлонг туулж сэтгэлийн маш их шархтайгаар эмлэгт хүргэгддэг. Цагдаа нар хэргийн газар дээрх бүхэн нотлох баримтыг цуглуулж хүн бүр алуурчныг хохирогчтой онлайнаар олж авдаг байсан тухай олж мэдлээ. Харин алуурчны хэн гэдэг нь тодорхой бус олдоогүй байна. Нами аав найзынхаа хамтаар аз жаргалтай амьдралдаа эргэн хөл тавив. Гэсэн ч тэр дахиад имерхүү төрлийн хүний хохирогч болох вэ гэхээс байнгын айдастай, сэтгэлийн шархтай хоцорчээ. Тиймээс та ч гэсэн аимшигтай гинтэрэгтний золиос болж би болон сэтгэл санааны шархтай хоцрохгүй тулд өөрийн хувийн мэдээлэлээ нууцалж хамгаалалтаа сайжруулаарай гэж зөвлөе.